За ингээд хөгжлийн бодлого энэ зэрэг яриад байна л да. Их олон жил ярьж байгаа. Тэгээд нэг нам гарч ирвэл дараагийн нам гарч ирвэл гэж яриад байна. Танаа нам ч одоо энэ онд чинь 100 жилээ тэмдэглэн тийм ээ. Тэгээд Монгол улсад бол 4 жил бог таанд улсын үед засгийн газар та байсан бог тааны. Бус 92 жилд нь бол энэ ардын нам засгийн газар байгуулж энэ хөгжил мөгжлөө авч явж хийсэн байна. 4 жилд нь бол арчсан нам ажилласан юм билээ. Тэгээд энэ хооронд яаж хөгжсөн бэ гэдээ ингээ харахаар бол үнэхээр л ичмээр эмгэнэлтэй ийм л байна л да. Тэгээ одоо та бүхний очих дуртай газар тэр Сингапур 20-30 жилийн өмнө загсны тосгон байсан. Одоо ямар болсон байна? За мөн одоо өмнө Солонгос 50-60 онд та үгээгүй ядуу орон байсан. Одоо ямар байна? Гэтэл одоо хойд Солонгос ямар байгаа талаар манай тэр жил кино авдаг болсон биз шүү дээ. Өмнө Солонгосчууд бидний байгаа байдал нэг ийм л байна. Тэгэхээр баахан цаас үйлдвэрлэл гэдэг хөгжиж байгаа юм алга байна. Гэтэл одоо Монгол улс маань ямар вэ? Газар нутгаараа дэлхийд 16-т ордог. IQ-гээр эхний манай хүмүүс маань IQ-гээр эхний 5-д ордог. Хөрсөн дээрээ 70 сая малтай. Хөрсөн доороо баялгаар дүүрэн. Ийм улс орныг одоо ийм байдлаар авч явж байгаа нь үнэхээр харамсалтай байна. Тухайлбал одоо ажилгүйд ядуурал хэдэн буурах юм. Тэдэн хүн ажилгүйд ядуурлаар ингэж багасна гэд тийм тодорхой юм ярил зүгээр байх юм. А 1 минутын нэмээд өгчөөрэй. Тэгэхэд одоо энэ За сандгийн юм зөвхөн шүү асуулт нэрлэнэ. 1 минут авахгүй. Асууж тодруулахын тулд. За олон цаас үйлдвэрлэдэг байдал энэ хууль батлагдаад ингээд үндсэндээ энэ институц ажиллаад эхлэх юм бол байхгүй болох юм. Монгол улсын их хурлаас одоо үндсэндээ нийт 600 гаруй бодлогын бичгээр батлсан. За тэрийг бол ихэнх нь одоо засгийн газарс оруулж ирсэн. Тэгээ хоорондоо уялдаа холбоогүй зөрчилтөө хүчнтэй хүчингүүгээд ингээд явж ирсэн юм байна. Энэ хууль батлагдсанаараа үндсэндээ бол их хурл урт хугацааны хөгжлийн бодлого, дунд хугацааны зорилт хөтөлбөр 7 зорилт хөтөлбөр, Монгол улсын хөгжил 5 жилийн үндсэн чиглэл буюу 5 жилийн төлөвлөгөө, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр. За дээрэс нь жилийн одоо төлөвлөгөө гэсэн одоо юм бодлогын бичгээр 5 төрлийн бодлогын бичгээр батлна. Энэ 5 төрлийн бичгээрээс өөр одоо бодлого, хөтөлбөр, үндсэн чиглэл одоо юу гэдгийг зорилго, зорилт гэдэг одоо янз янзын их хурлаар орж ирэх байлно. Хоорондоо яам болгом дур дураараа өөр өөрсдөө маруулж ирэх байлно. Ингиш нэг цэгцтэй нэг одоо бодлоготой болъё. А нэг бодлоготой болсны гарын төлөвлөлттэй юм уу? Зөв бодлоготой, зөв төлөвлөлттэй хийсний дараа зохион байгуулж хэрэгжүүлэх нь бол тэр засгийн газрын, тэр яамдын, тэр орон нутгийн удирдлагын үүрэг болж. А эцэст нь эргүүлээд одоо үнэлж, дүгнэж хариуцлах тооцох нь бол эргээд улсын их хурлын. Ийм байдлаар болж байгаа. Их хурлын тухай хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 9.27, 9.28, 9.29-т тодорхой заалтууд орцсон байгаа. Засгийн газар тийм үү? Энэ хөтөлбөрийн биелэлтийг хилэлцэн шаардлагатай засгийн газар чиглэлэх, холбогд талбан тушаалтанд хариуцлага тооцох саналаа ерөнхий сайдд хөргүүлэх. За бүр болохгүй бол тийм үү? Хөгжлийн бодлого төлөвлөлийн баримтчлалын гүйцэтгэлийн үр дүнгээс хамаарч засгийн газрыг одоо ерөнхий сайдыг огцруулах саналыг гаргах. За мөн одоо их хурл нь өөрөө энэ хуулийн шаардлага хангаагүй тийм үү? Саяны одоо хангаагүй бодлогын бичгэрүүдийг батлахгүй байх гэсэн юм үүргүүдтэй. За улс төрийн намууд нь тийм үү? 24-1-дэр Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын зорилтыг хангахаар боловсруулж батлсан дунд хугацааны бодлого төлөвлөлтийн баримт бичгийг бичих сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр нийцүүлэн боловсруулагаа улс төрийн нам эвчил сонгуульд оролцох хоригдлоо. Гэх мэт заасан байна. За нэмээд манай зохицуулын дараа ган очрос хариулт. За одоо ихэнх шүү одонгийн зөвтгөл асуулт. Одонгийн зөвтгөл гэж болоо.